Орон салаанд тавтай морилно. Sometimes you love it, sometimes you don't. Sometimes you need it, then you don't, then you let go. Sometimes we rush it, sometimes we fall. It doesn't matter, baby, we can take it real slow. Та бүхэндээ оронд салууны үйлчлэгчнүүдээс танилцуулъя. Үйлчлүүлэгчийн талхлыг хүлээсэн манай нэрийн үйлчлэгээ болох ус хухны эрчим тэмчилгээг танилцуулж байна. Гадны бохирдол, химийн нөлөө, хорт зуршил, тархины цэсэн ангамжийн тутамгшил, арьсын хэт ачаалал, эрүүл мэндийн таагүй байдал болон бусад хүчин зүйлүүдээс үүдэн ус гэмтэн их хэмжээгээр унан ургалт удаашрч бидний сэтгэл санаа болон гоо сайханд зөргөр нөлөөлдөг шүү дээ. Тэгвэл энэ асуудлыг шийдэхэд манай эмчилгээ танд тус болно. 73 жилийн түүхтэй Ус Арьсны Институтэд сүүлийн 5 жилийн судалгаа туршилтын тулгуурлан гаргасан дэвшилтэт технологи болох аппаратаар онцлогоо эмчилгээг хийнэ. Мөн ус хухны эмчилгээний хажуугаар туяан бүрхүүчтэй бомбон татлаг хийснээр томлогийн булчирхайн үйл ажиллагаа сэргэн, тархины цэсэн хангамж сайжрахаас гадна дал мөрний хөвшин байдал арилж, хувийн шар ус тарж, толгой дүүрэх, дотор муу харах зэрэг зовиороос арилж, дурга нугасны өргөсөл зэргээс урьдчилан сэргийлнэ. Эмчилгээний үр дүнд ус эрүүлчин өөрийн үндсэн гялц чадвар сэргэж, ургалт эрчимжин, мөн будагч бодисны ялгарлт нэмэгдснээр цагаан усны ургалт багасна. Эмчилгээний явцад ус намирсан зөөлөн болж эрүүлжнэ. Гоо сайхныхаа үйлчилгээнд тусгай зориултын аппаратаар эс хорондын цэвэрлэгийг хийж өгөхөөс гадна цэвэр алгын ханд, коллаген, минералаар хавсарсан усан массажийг нэвтрүүлж байна. Энэхүү массажийг тогтмол хийдгснээр арьсны хөвгшрэлт, сармөгчин, меланиний өнг ялгалтыг багасгаж, сэвх болон цонхортол барьна. Бодисын солилцоо идэвхжин цусны эргэлтийг сайжруулснаар царай шингэрч өнгөлөг толгойд болно. Эрхэм та манай хөл болон бүтэн биений цэгэн даралт массажийг хийлгүүлснээр алжаал ядаргаагаа тайлж, ажлын шинэ эрч хүчийг авах болно. Манай салон нь хумс арилгаанда дэлхийн эмэгтэйчүүдийн талхлыг хүлээгээд байгаа өөрийн өнгөө хувирах чадвартай сонн зөн бодлыг нэвтрүүлж байна. Эрхэм үйлчлүүлэгч та энэхүү XO картны эзэмшигч болсноор манай 100 гаруй нэр төрлийн үйлчлэгээс бүтэн 1 жилийн турш үнэгүй авах боломжтой. Мөн та хайртай дотны хүмүүстэй манай бэлгийн карднуудаас сонгоорой.